Улаанбаатар хотын анслагдсан дүүргүүдийн нэг болох Налайх дүүргийн баялаг бүтээгчдийг дэмжих холбооны салбар хороонд 400 гаруй баялаг бүтээгчид нэгдсэн байна. Уурхай түшиглэн үйл ажиллагаа явуулдаг тус дүүрэгт гар үйлдвэрлэл болоод хүнсний салбарын түлхүү үйлдвэрлэлээ явуулж байна. За мэдээж одоо бүх жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид толгомддог асуудал байгаа. Мэдээж зээл жижиг дунд үйлдвэрийг дэмжих зээл маань олддоггүй. Олдлоо гэхэд чинь мэдээж өндөр хүүтэй гэсэн асуудал. Дээрээс нөгөө ажлын байр гэсэн иймэрхүү толгомц асуудал байгаа. Харин Баханга дүүрэгт баялаг бүтээгчдийг дэмжих холбооны салбар хороо 2016 онд байгуулагджээ. Өрхийн үйлдвэрлэл эрхлэгчид олон байдаг тус дүүргийнхэнд зах зээл хомс байгааг тус дүүргийн салбар хороонд дарга хэлж байна. Тиймээс дүүргийнхээ баялаг бүтээгчдийн бүтээгдэхүүнийг Улаанбаатар хот руу нийлүүлэх саналтай байгаагаа энэ үеэр хэлж байлаа. Энэ Улаанбаатар гэсэн энэ том зах зээл рүү дүүргийнхаа өрхийн үйлдвэр эрхлэдэг үйлдвэрлэгчнээ бараа бүтээгдэхүүн төлөвлөл ерөнхийдөө бол энд нь борлуулах цэг байгуулж өгөөч гэдэг хүсэлттэй бол ирсэн байгаа. Харин нийслэлийн чиглэлд дүүрэгдэх баялаг бүтээгчдийг дэмжих холбооны салбар хороо 2018 онд дэвшилттэй олон зүйлийг хийхээр төлөвлөжээ. За тухайлбал төр хувийн хвшлийн уялдаа холбоог ойртуулах, баялаг бүтээгчдийн бүтээгдэхүүнийг төрийн худалдан авалтаар борлуулалтад дэмжлэг үзүүлэх зэрэгт анхаарна гэдгээ тус салбар хороонд дарга онцоллоо. Тэгээ баялаг бүтээгчдийн одоо хийсэн бараа бүтээгдэхүүнийг төрд одоо ямар чиг шугамаар өгөх үү? Гадаад дотоодод хамгийн гол нь гадагш нь хийсэн бүтээгдэхүүнийг одоо дэлхийн нийтийн зах зээлд нэлийн идэвхтэй гаргах ийм одоо хоёр том бодлогыг барьж одоо ажиллах гээд бэлтгэл ажиллаж очиод байгаа. За Энхүү аймаг дүүргийнхээ баялаг бүтээгчдийг төлөөлөн ирсэн баялаг бүтээгчдийг дэмжих холбооны салбар хороонд дарга нар амжилттай зөвлөлтлөө. Дараагийн удаа тэд баялаг бүтээгчдийг дэмжих багц хуулийн төслийн хилцүүлгийн үеэр дахин хэлэлцэнэ.